Орхон аймгийн цэцлэгийн тамгын газар хүнс хөдөө аж ахуйн газар худалдаа аж үйлдвэрлэлийн танхим хүнсчний холбоо хамтран энэ сарын 24-өөс 24-ний өдрүүдэд Эрдэнэтэд үйлдвэрлэв цагаан сарын экспог хангарт палад зохион байгуулах гэж байна. Жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг тус үзэсгэлэн худалдаа энэ жил 2 үе шаттайгаар зохион байгуулагч байгаагаараа онцлог болж байгаа юм а. Ингэхдээ 24-өөс 26-ны өдрүүдэд зөвхөн хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэл эрхлэгчдийг 27-оос 29-ний өдрүүдэд орон нутгийн бүх төрлийн үйлдвэрлэл эрхлэгчдийг хамруулах ажээ. 24-өөс 26-ны өдрүүдэд хүнсний салбарын үзэсгэлэнгээ явуулна 20 аж ахуйн нэгж оролцож байгаа. За үзэсгэлэнгийн гол онцлог бол Орхон аймагт үйлдвэрлэж байгаа хүнс үйлдвэрлэх томоохон байгууллагууд бүгдээрээ оролцсон. За хүнс өөрөө энзэг бүтээгдэхүүн. Цагаан сар зориулсан бүтээгдэхүүн бол цагаан сарын өмнөх өдрүүдэд худалдаалал илүү зохимжтой. Тэгэхээр үзэсгэлэн дээр бол амтлагаа танилцуулга, компани танилцуулга, за тодорхой хэмжээний худалдаа явагдана. Гол худалдаа нь бол яг Орхон аймгийн хэрэглэгчдэд зориулаад захиалга хамгаагаар үндсэн борлуулалт маань явагдах юм онцлогтой. Тэгэхээр тэнцээ оролцож байгаа байгууллагуудад тэнцээ магадгүй та бүгдийн хамгийн тутмын найз хамаатан садан тэр хүнсний байгууллагад ажилладаг энэ хүнснийхээ салбаруудыг дэмжиж хүнсний худалдаа авалтыг хийхийг уриалж байна. За Орхон аймгийн худалдаа аж үйлдвэрийн танхим маань жилд 3 удаа үзэсгэлэн худалдаа орон нутгад зохион байгуулж байна. Энэний эхнийх нь буюу цагаан сар экспо 2019 гээд үзэсгэлэн худалдаа 27, 28, 29-ний өдрүүдэд хангарт паласт зохион байгуулагдахаар ингээд төлөвлөлтөд явж байна. Нийт 117 аж ахуйн нэгж цагаан сар экспо үзэсгэлэн худалдаанд маань оролцож байна. Энэний 98 нь Орхон аймгийн бизнес эрхлэгчид маань байна. Бусад 18 нь Улаанбаатар, Дархан, Булган, Төв аймаг гэсэн аймагуудаас оролцохоор бүртгүүлсэн байна. За гол бидний барьж байгаа ураа бол Орхон аймгийнхаа бизнес эрхлэгчдийг дэмжиж эндээсээ худалдаа авалтаа хийгээрэй гэсэн энэ уриалгыг хүргэж байна нийт хэрэгтээ. Ингээд хоёр холбоотойгоо хамтраад мөн энэхүү үзэсгэлэн худалдааг зохион байгуулах тухай аймгийн цэцлэгийн захирамж гарч ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байна. Тус ажлын хэсгийг аймгийн хөрөнгө оруулалт, хөгжлийн бодлого, төлөвлөлт хэлтсийн дарга баяр жаргал удирдах, аймгийн онцгой байдлын газар, мэргэжлийн хэлтийн газар, хүнс хөдөө аж ахуйн газар, хэрэглэгчдийн эрх ашиг хамгаалах нийгэмлэг, худалдаа аж үйлдвэрлэлийн танхим стандарт хэмжилзэн үнэтэйг гэсэн бүрэлдэхүүнтэйгээр ажиллах гэнэ. төрийн бас байгууллагатайгаа хамтраад ийм ажил зохион